цугаас нь Заманаа. Дахиад нэглэв. Харин ч гоё юм шүү. Цугаас нь ангаалт. Харин ч гоё юм шүү. Good morning. За ийшээс. Чи яасан гоё байдалтай юм бэ? Тэгээ манай энэ байр view нь аягүй гоё штэ. Би view-ийг хараад шууд авчихсан штэ. Ерөөсө дотор талын үзээгүй. Тэгээд ингээл view байсан болохоор зэрэг за гэж шууд авъя гэж авчихсан. Угаа ширээнийхээ урдл сууж байхдаа би за өнөөдөр юу их хөлөө гэж бодож идэв шүү дээ. Би ч бас энэ ирээд кофе шоп агай олон жил ажилласан байхгүй. Тэг ерөнхийдөө кофе шоптой болно гэж би чинь бизнес хайгаалгүйгээд байсан. Кофе гэжсэн янз янзаар хийж сурсан би. Ер нь л би 2011 онд ирэхдээ л бизнес хийн гэж бүр мөнгөтэй ирсэн. Мөнгөө бариад ирж байгаа байхгүй юу. Гэтэ ер нь бизнес ямар нэгэн бизнес хийгээд хүрээд ирсэн. Мөнгөө бариад яваал исэн. Зорилго байхгүй кофе шоп нэ гэсэн. Гэтэ кофега бүр ингээд судалсан байгаа шүү дээ. Яг ямар кофе шоп, яг хаана гэдэг ерөөсө зорилго байхгүй болохоор хүнд ингээд ажил өөрөө ордгүй юм билээ шүү дээ. Тэгэл тэр чийстэй сайн мэдсэндээ зорилгогүй хүнд мөнгө байх, мөнгөгүй мөртлөө зорилготой байх хоёрын ялгааг амар сайн мэдсэн. Би чинь энэ бизнесээ нэгтээ нөгөө авчирсан мөнгө зөргөө үрж тараад тэгээд ингээд тансаглаад дууссан байгаа шүү дээ. Энэ бизнесээ нэгтээ станер нэг жоох үлдсэн байсан Германыхаа мөнгийг ашигласан байхгүй. Жохон байхад нүрээр амар их юм гардаг. Тэгээ би ч өөрөө уруусаа шатаа айгу улаан нүртэй. Тэгэл улааныгаа арилгах гал би чинь бүр ингээд хамар мамраасаа цус гаргаад тусаалгалчвал ингээд юу ачна гэж бодоод дандаа л арсыг ингээд судалдаг гэсэн аахгүй юу. За одоо би яг нөгөө нэг юу ах юм байна да. Хэрвээ ингээд нөгөө нэг юу алга болчихвол гэл ингээд хүмүүс төсөөр яадаг тэр кремнийг тэг төрхтэй гэж юм гэл. Тэгэл нөгөө нэг бүр янз янзын кремээр төрхтэй гэсэн би нүрэн дээрээ. Над нэр айгу тийм аттай очрлоод Аттай ч гэжтэй ер нь бодлол аягүй чухал юм шиг үлээ. Би хизээч ковид гарчлаа. Одоо яах вэ гэж бас баг стрессцсэн. Тэгээ хоёрдугаар дуртай юмаа бариад авцсан. Гуравдугаар миний яахан тодорхой байсан. 19 онд яг 450 сард нүгэд ирсэн чинь 9 сарын 15-нд орж ирж контракт хийгээд нүүж орж ирж байгаа байхгүй юу? Тэгээ байж идэл чинь 3 сарын 15-нд пандемик гарчиж байгаа. Ингээл бид чи яг хүнтэй ажилдаг ажил. Тэр үчин би бас клиникл болно гэж шалгалт өгөн инээ тэрэгээл унших юм амар ихтэй. Яг 3 сарын 16-нд карантин болоход би баг ашгүйдий гэж бодож байсан. Гэтэ ийм удаан болно гэж бодоагүй. За одоо ингээд нэг карантин үсэл 4 сар, за 1 сарстаа сайхан амраад юмаа ингээд зэгцлээд ингээд авъя гэд бодож байтал 5 сарлаа байдгүй, 6 сарлаа бас байдгүй. Тэгэл ирсэн чинь санаа зовж эхэлсэн аахгүй. Хүй одоо яана гэдэг нэг менежмент компани руугаа одоо ийм юм болчлоо дөнгөж нүүжрээ ингээд үжсэн чинь ковид гарчлаа. Одоо би яах вэ гээл имэйл бичээл санаа зовлтгүй. Төлбөрөж битээ төл гэд. Эхний ковид онгоогоод миний санаа зовж байсан бол ирээд байсан байхгүй. Энэ бизнес цаашгаа явах нь ойлгомжтой, би юмаа хийх нь ойлгомжтой болохоор манай энэ компани харин айгүй гүд дийл өгөөд бид нар намайг дуудаа. Одоо хэдий хүртэл чиний бизнес хөл дээрээ босож чадхаар байна. Хэдэн сар чамд хэрэгтэй гэж асуудаг байхгүй. Надаас би нэрлэгсэндээ айгуу солиотой заяа 12 сар хүртэл зүгээрээ гээд гэрлийн мөнгө цэвэрлэгээний мөнгө тэрнийхээ нэг $600 төлөөдвэ. Харин азар 2 сард нэг 90 опен хийсэн чинь манайх бүр ингээд пак болцсон. Тэр болгон би чинь цай уух завгүй ажиллаад яг пандемикийн хугацаа суралцаад өнгөрчихөж байгаа юм. Клиникл болчихж байгаа юм. Бас пандемик чинь айгуу гоё нэг гүд шансалцсан байхгүй надад. Манай ээж ерөөсөө өглөө гараад орой орж ирдэг. Хизээч тэгэд орж ирчээд зүгээр эдэхгүй бас. Бүр ингээд юмыг имхэл зэгцлээ тэгээ ингээл зүр ингээд нүдэн дээр л ингээд хөдлөөд идэг дандаа л хөдлөөд идэг. Ингээл мөнгө төрийг амар хямгддаг. Ээжийн бас тэр чанарыг би авчиж байгаа байхгүй юу. Манай дээдлийг жомдоо штэ. Бүгдөөрэнд нь бэлэг аваад ингээд бүгдийг үрчээд ороод ирдэг заяа. Тэг чин би бол ингээд нэг эсэргээр хатуусан сууж явдаг. Одоо ч гэсэн би хатуусан суугаад ажил руугаа бол алхаж яваал өвөрдөх үе гарна. Гэхдээ нэг ямар ажилтай вэ өнөөдөр гэдгээсээ их сүлээл ер нь алхах амар туртай байхгүй. Аяг шаазан маазан би бол нэм цоглуулах дурггүй. За ээжиг бүр нэг жоохносоо ээж ингээд аяг шаазан маазан цоглуулаад ингээд мөсийн шиг гэрт ингэж тавьж байвал. Би том болоод та хизээч ингэхгүйгээд бүр өөртөө амлалт өгсөн. Би хизээч гэр цэвэрлэхгүйгээд бас Америкт эрэнгүүтээ ээж авахгүй өглөө бид нар 8 гэхэд босох хэрэгтэй. Угаасаа ээж 8 хүртэл унтах юм бол загнадаг. Тэгэл үжисээ чинь Америкт анх эрэнгүүтээ би чинь гэрээ цэвэрлэхгүй яагараа өдөр болгон гэр цэвэрлэх ёстой ингээд 7 өдөр гэрээ цэвэрлэхгүй байж үтсэн, сар цэвэрлэхгүй байж үтсэн. Унтыг альстанаар унтаж мунтаал ингээд нэг хүний нэг багаасаа сурсан юм гэдэг чинь өөрөө өгүүлэгдээд гэрээ цэвэрлэх бол би өөрөө юм нэг юм сонин юм. Яг гээжийн хараар ороод гэрээ цэвэрлээд өрмөт үттэйгээ тэрийгээ цэвэрлэл энийгээ цэвэрлэл гэл нэг
жоохон комплейн хийдэг нь би заяа. Тэгэл дээрэс нь ингээ нөгөө нэг аяг шаазан цуглуулахгүй гэжсэн чинь өөрийн мэдлэхгүй гоё аяг шаазан базан байвал цуглуулцдаг заяа. Энэ минь чи манай ээжийн бүр ингээ нөгөө нэг эн чинь Монголоос ирсэн давс. Нэг нэр. Тий, давсаар хийсэн цэцэг байхгүй юу? Яг сахар юм уу гэж бодоод байсан. Тэгээ манай офис дээр ч яг нэг юм байгаа. Зүгээр гарах уу? Тэгээ 11-ээс ихний хүнтэй танаас. Өглөө ер нь 5 гээд босох аягүй дуртай. Тэгэл босоо шууд дасгал хийдэг байхгүй. Тэгвэл аягүй нөө сэргээд хүрээд ирдэг. Хөл бөмбөгийн талбай байдаг. Тэнцээ гараад гүч. Тэгээ шалгалтаа өгөөл бэлддэг штэ. Тэгтэл нөгөө нэг тэр номыг би бүр уншаад өглөө 8-аас хичээлд орсон хүн чинь орой бараг 1 миг хүртэл суудлаасаа босоогүй тэр номыг уншаад суудсан байдаг байхгүй. Тэгээ би хөөх би юмд ямар ч дуртай юм бэ гэл ингээл тэр үеэс ихсэлэл нөгөө ингээд тэр номыг уншиж байхдаа л өөрийнхөө арьсыг бодож байгаа юм. Янз янзын арьс нөө хүний арьс чинь өөр өөр штэ тий. Хөөх энэ хүний арьс ийм байт юм биш штэ. Хөөх энийхээс ингэж юм биш штэ гэл ингээд тэгээ шууд гарч ирэл Google дээр суучдаг штэ. Энэ арьс яагаад ийм болов гэл. Айгуу судалсан. Одоо ч гэсэн би сурж байгаа штэ бас paramedical гүгэн болгоод сураал яваад байгаа байхгүй. Ерөөсө зогсохгүй юм байлаа энэ ажил бол. Угаасаа арьсыг оншлно гэдэг л айгуу чухал юм билээ. Яг тохирсон юмыг л тэр хүнд хийж өгөх. Тэр л байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол нэг арьсыг оншлохгүй ижиж янз янз юм авчаал наачдаг тий. Идэж ууж байгаас айгүй шалтгаална. Одоо чи ингээл хамрын дээгүүр аяыг тослох байна гэж байгаа бол витамин D-г сайн авах хэрэгтэй болж байгаа байхгүй. Даа ялангуяа хар батхтай хүмүүст. Айгүй сайн нөлөө үзүүлнэ. Нөгөө produce oil-ыг нь арай багасгаж өгнө. Тэгээд copper, zinc гэд хоёр юм биш. Энэ хоёр ч бас арьсанд маш их хэрэгтэй. Батхтай хүмүүс бид нар тэгдэг байхгүй юу? Тэр ээж хоёрын нэг нь батхтай байсан бол тэр хүүхдэд 50% удамших. Ээж бишээ 75%. Хэрвээ ээж нь юм уу аав нь батхтай байсан бол 50% гэж байгаа байхгүй юу? Бараг хүнтэй сухта би экземтэй юу гэж асуумаар юм байна. Танаа авч ээж батхтай. Харин чааг судлаагүй суцтай. Тэг хүн төрөхдөө өөрөө юу хийхээ бараг мэдэж төрдөг гэж үнэн баха. Цаанаасаа би төрөхдөө л арьсны асуудалтай гарцсан. Тэгээ тэрийгэ мэдрээд арьсаа нэг амар ачилдаг байсан. Сүүлд ингээ бодохоор зэрэг угаасаа л би ийм мэрэгчлээ болох байсан бэ шүү дээ. Уул нь би чинь багшийн мэрэгчлээ хүн шүү дээ. Ер нь 100% би яг энэ бизнес дээр л medical spa болгоё гэсэн байгаа. Өөрөө болж өгвөл nurse юм уу, RN сураад тэгээ бас өшөө бүр deeper болъё гэж бодож байгаа. Тэгээ paramedical сураад сүүлд нь R&D энэ сурна гэсэн чинь бас яа гэж бодож илээ. Гэтэ хэрвээ надад одоо миний бизнес чи одоо ингэхгүй юм бол бизнес чи явахгүй нэ гэд ингэх юм бол одоо яах юм сурхаас өөр аргагүй шүү дээ. Тэгээд бас өөрөө дуртай юм чинь тэгээд нэг юм манай Монголд стандарт алгадаа гэж боддоо шүү дээ. Ягаад гэвэл Америкийн стандарт гэдэг бол одоо бидний бүр ингэж чи энийг хийж болно энийг хийж болохгүй. Ийм юмыг чи одоо бидний нэг FDA approve хийчихсэн product гэдэг чинь Америк чинь иргэнэ төхөргтөн л хуулиараа бүр ингэж чандлаад хамгаалцсан байгаа байхгүй. Би тэр хүний нүүрэн дээр нэг буруу үйлдэл хийхэд ямар их төлбөртэй гэж санана. Тэгэхэд манай Монголд тийм стандарт байхгүй. Хин дуртай продакт оруулж ирээд зарчдаг. Тэр дотор юу орсон манай одоо хүмүүст одоо аюултай химийн бодис орцсон байх үү гэдэг юм байхгүй. Энд чинь бүгдийг ингээд шалгаад аюултай юм байх юм бол процесс нь ихсэн байна. Бэл гэж шууд хатчих байгаа. Тэгэхээр чи Америкийн зах зээл дээр чи оруулж ирэхийн тулд Америкийн стандарт нийцсэн юмыг оруулж байгаа байхгүй. Тэгж боддоо шүү дээ. Бизнес хийгээл явж байхдаа зүгээр амтраа явж байхдаа бид нар мэдрэхгүй шүү дээ тий. Юу хийцэн яа болоод идэм байх гэд бизнес хийгээ явж байхдаа тэр хууль дүрм стандарт гэдгийг яг таг мэдчихэж байгаа байхгүй. Би бас энэ юмд нь одоо давцсан гэж боддоо.
Энэ өглөөний цаг дуусчихсан байсан болохоор ОГ-тэй амжилт хүсээд бит хоёр өдрийн хоолны дараа ирж видеогоо үргэлжлүүлэхэд тохирсон. Ер нь ингээд өглөө баг юм идэхгүй заяа. Өдөр аягүй сайн нэг идэж аваад орой баг юм идэхгүй. Орой бол вайн дандаа. Тэгээд вайн уучаад ер нь зурх түзэл амарчдаг. Орой моройд хүмүүстэйг уцаар арих марих тэгээд ингээд ер нь амралтын маягтай. Зарим манай найзаас комплейн хийгээд байгаа. Чамтай уулзахаар аппоймент авч ирдэг. Та чи надтай уулзахаараа шууд дахиад ирдэг гэл. Тэ анх Америкт ирчээ заяа. Би яг за юу ч хийж чадахгүй юм чинь дээ гэж бодоод аппликейшн өгдөө шүү дээ тий. Тэрэн дээр дандаа ямар ажлын позишн хайж байгаа юм dishwasher гэж хэлчихсэн чинь намайг хин ч хайр хийдэггүй. Тэгээ сүүлд нь би ойлгосон шүү дээ. Dishwasher чинь эрэгтэй хүний хийдэг ажил юм биш үү гэдэг. Тэгээ би бүр нэр тэрэн дээр одоо л ингэ бодохоор энэ зүйлээ. See you soon. See you on Sunday, right? Нэг 100 юм байгаа хаа. Тий. Банк нэг ингээл орж ирж идэг хүмүүс идэв. Эхэндээ би чинь дандаа группоноос авдаг гэсэн юм. Тэг чи сүүлийн үед тэрний найз, энэний найз, тэрнээс сонсон, энээс сонсон ревью гэж харлаа. Манайд нэр юу ажилласан шүү дээ. Matrix movie хийсэн шүү дээ. Энэ Сан Францискод. Сүүлийнхээ гин. Тэг чин тэрний тоглогч Ellen Hellman гэдэг. Тэг манайхаар үргэлжлүүлээд бас ревью хийгээ гарсан. Тэг бүр ирээ явсныхан дараагаар би өө тийм үү. Нэг тийч хоол хийж идэггүй. Гадуур мадуур юм идчихэл гээл гэртээ ороод ерөөсөө л амрах гэж очдөг гэсэн юм чи. Энэ жилийн цагаан сараар гэрийнхэнтэйгээ ярьж байхдаа л хуушур итсэн. Болж илээ. Тэгээд харин тий ажлынхаа нөхдөөдөг авч байгаа. Би танад хуушур хийж өгье гэд хуушур хийж өгөөд гэртээ аваачиж. Луна гэдэг нэг гоё газар юм тий. Айгуу гоё сайд. Хуушур машур нь ёо. Тэгээд тэр цөөн буузан гоё байсан. Бүх юм гоё байсан тий. Тэдний одоо ресторан ч юм уу тий. Амжилт олон тий яг тэр хിവэрээ хийх юм бол Монголд очиж тэр хийх юмсан гэдэг ингээд заавал нэг ингээд хоо нэг юм бодогдсон юм байлээ. Шүүлтүргүй хүмүүсийн нүүрнээр хамаагүй юм хийгээл ингээл ахаар энийг нэг стандартаа болгочих юмсан. Би л агвал стандартаа болгондоо энэ гэж бодож байгаа ч юм шиг заримдаа. Тэгвэл нэр ингээд нэг хит их юм хүний ярианд итгэдэг. Одоо ингэж болно тэгж болно тэрийг тэрхэл тэгцэн гэ. Бүр ингээд яаж байгаа юм чинь coconut oil нэг хэсэг амар модонд орсон шүү дээ. Тэрийг нүүрэн дээр төрөхөд ингээд бүр ингээд битүү ингээд юм юмтай болцсон хүмүүс ирж байгаа юм чи. Хүн нүрээ авчлаад явах юм бол 10% ээж хийдэг гэж байгаа байхгүй юу? Арьс нь 90% нь нарны нөлөөнөөс ээж хийж идэг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь амар байгаа үстэй. Нарны нөлөөгөөр тэгж юм гэдэг чинь. Thank you. YouTube амар байна. Контент хийж байгаа гой хүмүүсийг шууд би лайк юм өсгөр subscribe хийдэг байхгүй юу? Жирийн байвал гоё тий. Ер нь арьсаа л өөрөө мэдээд арьсантай л тогсон юм. Одоо чи манай гэрт очиод ингээд миний гоо сайхны юм харах юм амар simple заяа. Хүмүүс ургаагт чи өөрөө ийм ажил дүүжиж ийм simple юм хэрэгэлдэг юм уу гэдэг. Үгүйс яаж хэрэглэхээ ойлгочихж байгаа болохоор зөв нэг олон юм ингээд нэг тэрийг ч авчи, энийг ч авчи гэд аваад ах шаардлага байхгүй. Тийм. Эмэгтэй хүн ерөнхийдөө бол заавал тийм том сургууль төгсөөл, том албан тушаал агчсан тийм хүн л айгу мундаг эмэгтэй гэдэг ахтах гол нь биш. Эмэгтэй хүн бол эмэгтэй гэдэг нэрээ л хамгаалаад яг л эмэгтэй шиг л ах хэрэгтэй байхгүй юу? Юмны мэдрэмж, торгон мэдрэмжтэй тийм. Тэгжээж нөгөө эмэгтэй хүн өөрөө тийм байжээж гэр бүл хөгждөг гэж би зүгээр л энэ өдрөлгөөс харахад гэдэг шиг одооноос ер нь би тэгж бодоод байгаа байхгүй юу. Ингээд хүмүүсийн амьдралыг ингээд ажиглаад хараад ахад ер нь эмэгтэй нь хөгжсөн гэр бүл бол манай хүүхд эмэгтэй хөгжөхөөрөө хүүхдээ хөгжүүлж чаддаг. Хүүхдээ яаж анхаарал тавих вэ? Яах вэ хүүхдгээ мэдэж чаддаг. А эрэгтэй хүн хөгжлөөр тэр болгоно нэг ингээд нөгөө нэг нарийн ширийн ямыг олж хараад идэх юм болов уу гэж боддөө шүү дээ. Эмэгтэй хүн чинь амар тийм нөгөө торгон мэдрэмжтэй тий. Бүх юмыг ингээд одоо би тэрийг ингээд тэрийг юм бол тэгээ эмэгтэй хүмүүсээс найз нөхдөг хүрээнд айгүй хурдан орчдөг. Тэгээд тэр хүрээнээсээ бас эдний гэр бүл ингээд юм биш үү. За би энийг нэг гоё юмыг аваад гэртээ авчираад хэрэгжүүлэхтэй сайн. Тийм байт юм шиг. Тэгээд ер нь миний өрөө бол эмэгтэй хүн хөгжиж, эрэгтэй хүн гэр бүл хөгжиж шүү гэж ингээд ярьдаг. Thank you. TV нэг чинь тавьчихъя. Зүгээр. Гэтэ маяглаа те. Та хоёрын блог гоё болоосай л гэж бодож байгаа. Бид хоолоо идэж дуусаад клиник руугаа буцаж байна. Манай ожи маань өнөөдөр нүүрний гүн цэвэрлэх хэмжлэгийн цаг авсан байгаа. 28 жил савн гөрөөгүй нүрийг маань одоо treat хийх гэж байна.
Ажигийн толгой том байна гэдэг. Санийх нь багтдаггүй. Манай стандарт диско байна. Холи. Хар батгнуудыг гарч байгаа машины манд бүглэх нэ. Нэрэ ингээл ургааж гарч ирэл энийг гардаг шүү дээ. Бас гоё хүнийг өөртөө ихтэй болгож байгаа байхгүй тэ арьс нь гоё тултганаад гоё юм гэдэг чинь. Энэ машин дээр бол нэг хүнтэй биш ээ. Хамгийн гол нь энэ солиушнуудад байдаг байхгүй. Нэг юм хайрцагтаа нэг 5 6 10-аад юм ирээл 100 гараад явдаг. хэлнэх гэж байгаа. Энэ яг гэлэх. Тэгээ ерөөсө гар хүрээд ирэхгүй. Нэг батгыг шахаад эдгээр чинь хүйдэтэй ургадаг. Hair follicle-аас л гарч байгаа юм чинь. Тэгээ энийг буруу шахлаар зэрэг нэг байсан батг чинь хоёр болно. Хоёр байсан чинь дөрв болно. Үжээд яваад байдаг байхгүй. Нарны цэцэрхчээс сайн цэвэрлэх хэрэгтэй байхгүй юу? Яг тэгвэл нарны тос чинь хит яган туяа арьс руу чинь гівт оруулахгүй ингээ барай ичдэг байхгүй арьсны чинь. Тэгээ шөнийн нарны хацтай ингээ дунтглаач арьс руу нэвтэж эсвэл ороод аллергитэй болгоно. Эсвэл батгшил үүсгэждэг байхгүй юу? Яг тэгвэл тэр чинь өөрөө нэг арьсыг хамгаалах үүрэгтэй болохоор нарны хит яган туяанаас л хамгаалах үүрэгтэй болохоос тэжээлийн нэг юм биш шүү дээ. Хүмүүс нарны хацтай унтаад байдаг байхгүй. Тэрийг сайн цэвэрлэдэггүй. Маш сайн цэвэрлэх хэрэгтэй нарны. Би энэ ажилдаа 2021 оны 7 сарын 4-нд орж эхэлсэн. Тэгээ одоо энэ ажил ажиллах гэж байна. Би өөрөө эхлээд клиент нээж байгаа сүүл рүүгээ айгу туртаа болоод тэгээд энд ажилламаар санагдсан. Би өөрөө танаас гоо сайхан талтай айгу пашнтай. Ирээдүйд өөр ингэсэн бизнесээ нэмэр авах. Уур амьсгал нь тэгээ маш цэвэрхэн байдаг. Хамгийн гоё юм хүмүүс ингээд өвтөж агаад яг ингээд фэшл хийлснийхаа дараа амар гоё сэтгэлтэй босож ирдэг те. Тэр нь надад айгу гоё санагддаг. Би урд нөгөө бартендер байсан. Бартендерээс шал өөр чиглэлд орсон бас те. Гэтэ өөрөө яг дуртай юм даарсан. Тийм. Одоо Америкт ирэл бид нар ч мэдээж гигүнт ингээл өөр ингэсэн бизнестэй өөр ингэсэн юмтай болоод шууд ахихгүй штэ. Бид нар чинь Америкт ирэл бүх газар нь явж сурч байгаа штэ. Жишээлбэл одоо би кофе шопт ажиллаад явж байхдаа 5:30-аас босдог, өглөөр босдог тэр аргыг сурчиж байгаа юм. Кофе шопт ажиллаг гэсэн бол тэгэл унтаал нэг 6 мурга эрт бослол гэхэд 6 гэж болсон штэ. Тэр чинь бас надад миний амьдралд хэрэгцээд юм болоод явдаг гэсэн. Кофе хийгээ сурчна гэдэг чинь хаанч очисон кофенийг тест хийгээд өө энэ чи ийм кофе энэ да гэл ингээ бас мэдлэгээ агчиж байгаа уух юмныхаа. Дээрээс нь сервисийн гэдэг чинь ямар ч ажлынх орж ирэхэд гар мөнгөний авчиж гарахгүй болохгүй шүү дээ тэр хүний чинь. Тэр чинь тэр хүнийг ууртаа хашгичаал ороод ирэхэд нь гүрийж байгаа л нэг хэдэн төгрөгөө аваад гарыг гэж ажилласаар байгаа л өвчээртэй бас хүнийг хүлээцтэй хандаж хүнийг ойлгож сурчиж байгаа байхгүй. Тэгээд энэ ажлыг хийхэд бүх юмны холбог болчихж байгаа юм чинь. Бас ажиллаж байгаа хүмүүсийг ойлгох хэрэгтэй. Тэгвэл би ингээл ганцаараа энэ бүгд хийж чадахгүй шүү дээ. Ажиллаар орж ирж байхдаа манай октод ингээл хай гэж орж ирж байгаа дууных нь өнгө, биенийх нь хөдөлгөөнийг хараад би за өнөөдөр би энтэйгээ ингэж харьцахгүй бол манай хүн жоохон тийм байгаа юм байна да гэл ингээл ажилчнаа гоё өөдрөг байлгах хэрэгтэй гол. Тэгжээж эн чинь өөдрөг хүнээс өөдрөг гоё юм гарч байгаа байхгүй. Тэгэл уурлаад хөөх юмтай ажилчин ууртаа ороод ирэхэд би чамд ажил өгж байгаа юм чинь ингээл ингээ уурлаад иж болохгүй. Заримдаас эдрийг харагдана. Заримдаа бас нэг жоохон ингээд тэхүү энэ төр гэл би бүр нэг өөр юм асуугаад одоо зөвхөн тийхий тэхүү энэ төр гойд ш. Заримдаа тэр таанаж азтай шүү. Бараг би заримдаа өөрөө ажилчин юм шиг нөгөө чинь босс юм шиг та тэгчихээ зэрэг ямарсаа хийн тэр тань юм хүрээ тэр юм хийгэн. Намайг тэгдэж шүү бид энэ за гээ. Тоглоо шоглоо болгоод өнгөрдөг аахгүй. Өнөөдрийн ажил ингээд дуусч ин да. За бигээс хуцаа салаад өмсчихье. За мэдээ юм ашиглах. 450 Sutter Street. Нүрээ начиг. 7 дахь дээр манайх бас байдаг. За. Right here. Яа, гэтээ ингээл өөрийнхөө бизнесийг юм самбар дээр нэрийг харах амар гоё хаа. Амар гоё тий. Хамгийн түрүүнд очиод би хүүгийнхаа Facebook утас мөцөн он байна уу ямар байна гэж шалгаад дооны шууд залгадаг.
өдөр болгон яахыг хичээдээ. 30-наас өрөөд хүн ухаарл авд юм шиг байгаа юм тий. За би 30-наас хүртэл юу ичвэ? Одоо яах вэ гэл ингээл нэг өнгөрснөө хараад за 35 хүрэхэд би нэг юм толчих юмсан гэл мөрөөдөл эхлээл. Хүн бүхэнд ихтэй ухаарлын үе гэж байдаг гэсэн. Яг тэр нь хизээ ирдин гэхээс биш. Бүх юмны учир начрыг олоод хүүе яаж ийн гэл ингээд болоод ирэх цаг байдаг гэсэн. Надад л явдаг яг тэр нэг 4 жилийн өмнө болох шиг болсон шүү дээ. Тэр үеэр би маш их ном уншсан. Бүр ингээд сөрч хийгээд эхэлт юм бэл өөр ирэхгүй. За одоо би яаж ийн гэл нэг эргэн тойронд дох найз нөхдөд хүртэл солих төвшөнд хүрээд ирд юм бэл шүү дээ. Найзуудаа хуучин манай тэр сайн гэл ингээл магтаал найзалдаг байсан бол эргэн тойрондхоо нэг хинаал. За энэ юу ямар хүн учраас би үерхэд байна гээл. Тэ авах нь үлдээ гээл авахгүй хүмүүсээ явуулаад залуудаа ухаарлал ирвэл сайн л байна. Тэ? За баярлалаа. Бид хоёр Агигчийнхаа Instagram бас бизнес Instagram, social media-гийнхэн бүх холбогдох юмыг ингээд description section-д нь тавина шүү манай. Тэгээд ирж үйлчлүүлээрээ амар гоё үйлчлэгээ өгдөг бас сайхан сэтгэлтэй. Зөвхөн арьсыг чинь зарчлахгүй. Сэтгэл санаагч марыг имжлээ явуулахаар хүмээ шүү. За бай. Баярлалаа.